Сайн байна уу? За өнөөдөр би та бүхэнд сахар буу жимсний маффин буюу айган торт хийхийг зааж өгье. Энд маань юу орох вэ гэхээр 150 грамм юм. Цагаан скуул бол бор гурил бүх тарианы гурил гэж ярьдаг. Улаан буудаан гурил, цагаан гурил биш. Тэгээд бүхэл өрөөнд гурил ширхэгтэй. Хоёулаа 150 грамм. Тэгээд бага дээр бакинг сода буюу сод. Тэгээд юу 150 грамм оливин тос. Йогурт зүгээр органик үү. Тэгээд 100 грамм алюминий нүгш. Тэгээд цимт гэж ярьдаг. Цинемон гэж ярьдаг. Энэ модны үртэс нутгсан. Тэгээд би ванил их дуртай болохоор ванил хийсэн байна. Тэгээд 150 грамм зүгийн бал, тэгээд бага хэмжээний давс орно. Тэгээд хийх жимс нь болохоор та бүхэн өөрсдөө байгаа жимсээ сонгорой. Би болохоор 100 байгаа жимс хэлбэг үед аваад ингээ хөлтөөгд тавьчихдаг. Одоо би сүүлийн ингээ дуусгах гэж маффин хийхгээд та бүхэн өөрсдөө байгаа чацраг нь зээлцэх нь, бөөрлцэх нь ингээд бүх төрлийн жимснүүдэд хийж болно. Мэрсгээ. Энд маань юу орсон бэ гэхээр бөөрлцэх нь банан зээлцэх нь орсон баа. Энийгээ тиймээ хөлтөөчөөд хагалж аваад одоо 100 усандаа хийгээд уудаг юм уу? Эсвэл болвол гисгээгээд зарим маягаар бас ингэ идэж болдог. За, тэгээд эхлээд бүх буура зүйлнүүдээ хольно. Дараа нь шингэн зүйлээ хольоод маш сайн хатгаад тэгээд 180 градус 25 минут чигнэ. За, бэлэн болсон зурм маань ийм хүн харагдчихээн. Би нөгөө нэг миксертсэн жимс хийсэн учраас нэлээ ягаан өнгөтэй болчихсон байна. Өөр нэг жимсний хүн үү. За, ийм хүн аяган хэвэндээ ингээд дүүргээд хийгээд гол нь зуухаа эхлээд халаацсан байх хэрэгтэй. Хүүтэн зуухад оруулаад дэшээ сайн хөөж өгдөг. За, тэгээд энэ аяган тортонд маань юу ч хийж болно та бүхэн. Одоо шоколад хийж болно тий, ухлаад шоколадтай хийж болно, мөн эсвэл арт хийж болно. Өөртөө байгаа бүхний хойлоод гол нь та бүхний хольж утгах байгаа зүйл чинь та бүхдийн биед эрүүл байхаар зүйл хийж байгаарэ. Мөн энэ сав байдаг. Энэ сав нь одоо энэ аяган савнууд маань ийм цаасан хэлбэртэй байдаг. Цаасан хэлбэртэй хийж байгаа бол энэ зураг маань нэлээ өтгөн байх хэрэгтэй. Тэгэхгүй бол хажуу тийш байгаа урсаа тогтохгүй. Энэ бол ийм бах бүх учраас шингэн байж болно. За, тэгээд силикон байдаг. Би бол тэрэнд бол үнэхээр дурггүй. Та бүхэн амруугаа орж байгаа хоолоо юу хийж байгаа мэдэхгүй, амар хэлбэрээ бодоод бас тэгж идэхгүй зэ гэж бодож байна. Силиконы давуу тал нь тэгээд амархан хуурж авдаг, наалтгүй өндөр гэдэг юм билээ. Гэхдээ би бол бид төр силиконы хэвийг бол ерөөсөө зөвлөхгүй. Та бүхэндээ өөрсдөө сонгорой. Гол нь тэр нөгөө нэг цаасан аяганд хийж байгаа тохиолдол энэ доторх энэ зураг маань нэлээ барьцлалтуу байх хэрэгтэй. Шингэн байж болохгүй. За, тэгээд амтхан идэрээ.